Манай вагон 1945 онд барьсан содон дор зогин санаачлагаар үүсгэн байгуулагдсан Ирээний тэрэгний үйлдвэрийн суурин дээр 1992 онд Баян улсын 6 дугаар ок байгуулагдсан юм а. Манай вагон өнөөдөр 174 өрхтөй 649 хүн амтай суурин хөтөй хосолсон томоохон багийн нэг юм а. Ирээний тэрэгний үйлдвэрийн суурин дээр 3 компани байгуулагдсан. Тэрний 2 нь одоо Нарс мод өөр ирээн 2 компани энэ төв дээрээ ажилладаг. Амун Цармад Бавж Варс гэж компани ажилладаг. Амун 80-га хоршоотой иймэрхүү үйлдвэр ажиллах газруудтай. Амун Цэцэрлэг, Яашил, Сургууль, Холбоо их мэтийн албан байгууллагуудтай. За мөн Улханд 30-аад өрхийн 100-аад иргэд яасан жижигэн суурсны жижигэн тасхан байдгийн Улхан гэж. За мөн бус нь манай төвөөс 30-аас 35 км-ийн алстай малчит маар хөдөөгөр байдэн хөдөөгөр нь 60-аад өрх байр мал хөдөөгөр амьдрдэг. За бусны төв дээр 2 компанигаа төшгөлж 2 компанид үйл ажиллагаа явуулж ажиллаж ингэж амьдрдэг юм а. За манай багаас 1992 оноос идэвгүй хүртэл манай багаас алдар цугаа мандуулсан сумын авраг ногооч нь 4 төрсөн. Мөн аймгийн авраг ногооч нь 1. За аймгийн хөдөлмөрийн хамт олон авраг хөдөлмөрийн хамт олон 1 төрсөн. Мөн аймгийн шилдэг бизнесмен 1 төрсөн. Иймэрхүү үйл ажиллагаа явуулдаг баг юм а. Би яхавтэ баг нацна захаа шо хор харвача эхэлтэн хөндө миний хитэн хөөгдөд болтой харвадаг 6 хүн одоо харвача энэ 2 хөрөө хөрөөн 2 хөвөн 1 бацан 7 хүн харвалж байгаа. Тэг би өөрөө бол ном цом юухо хэдэг тийм одоо хойшотоо бол тийм болсон. Энэ хэдэн хойтолын хэдэн самдаар бол самдаа бол ерөн би намайг ерөн мэргэн энэ тэр гэдэг байсан. Би өөрөөгээ би мэргэн хүн ч гэж ойлгодоггүй байсан. Цор хар бахат ягаад л баг маг харуулсан байсан. Суулга Улаанбаатарын суулга уулдалт наадын юхан дээр осад харуулсан байсан. Тэгээ мастерло цоло авсан хүн тэрнээс дээшүүл солоовши шатаагүй ийм л өрөгтэй хүн та. Монголын улс товчоо гэх агуу судар түүхэнд өгүүлснээр 13 дугаар зууны үеийн омогт онон мөрөн энд салгилэн халгилэн урсаж байна. Онон мөрний тэр дээд харагдах энэ зөмбөр бол Улхан уул юм аа. Улхан уулын тухай шаштар түүхэнд олонтаа тэмдэглэгдсэн байдаг бөгөөд Хяд Боржгоны өр гойдог омгийн нэг юм байлаа. Ирээд оноос орон нутгийн түүхийг эртний Монголын их Монголын одоо түүхтэй харьцуулан холбогдуулан судлах явцад олон сайхан ийм түүхэн баримтууд олдсны нэг нь Олхнууд Овгийн аймгийн Өвөлжөө нутаг Улхан уулын тухай асуудал юм аа. Энэ сэдвээр наривчлан үзэхэд Арваад зайлшгүй түүхэн баримтуудаар Өөлөн өхийн Өвөлжөө нутаг болох нь батлагдаг. Өнөөдөр энд бид шав тавьж удахгүй Өөлөн өхийн алдрыг даян дэлхийд дуусгасан хөшөө дурсгал энд сүндэрлэн босх нь зайлшгүй.
Батхын ууган нөх батхын нэг шүү хамгаан нөх. Тэгэд гурван дүүтэй. Яд өөхдөө хүүхэд өхөд жараа болж байдаг шүү дээ. Жар нэг л болоо шаг уу гэж хэлнэ. Төрийн газар 1932 онд Ононголд Ой-Анги нэртэй байгуулагдсан анхны дарга бол зөвлөгдөлт улсын мэргэжилтэн Зайсаану гэдэг хүн байсан. Энэ хүн одоо 5 жил энэ байгуулгыг удирдсан. Тэрнээс хойш одоо 7 дарга энэ байгуулгыг удирдах явсан. Тэрний одоо 7 дахь нэг захирал нь бий байгаа юм. Тус одоо үйлдвэрийн газар 1973 оноос эхлэн Ой нөхөн зэрэг ажиллаж гүйцэтгэж ирж өнө 3032 га талбайд ойжуулт хийж 3 цай орчим тарьж ургуулад байгаа. Одоо жил 150-200 га ойжуулт хийж 150-250 мянган ширхэг нарсны тарьж ургуулах улсын даалгаврын ажлыг гүйцэтгэж байна. Манай үйлдвэрийн газар 2004 оноос хот цэцэрлэгжүүлэх Ой нөхөн зэргээс зорилгоор мод үйлчлэгийн газар байгуулан ажиллаж байгаа юм. Энэ бол манай гол объект. Энэ мод үйлчлэгийн газарт нарс үрээр ургуулж, мөшрөөр навшид мод, үрээр навшид мод, жимсний мод ургуулж ингээд одоо манай талбайд 8 төрлийн 300 ариу мянган ширхэг мод одоо байж ургаж байна. За Улаангар мод одоо энэ хоёр настай айн зурвас хийх хот цэцэрлэгжүүлэх ийм одоо зориул тарьдаг. Хамгийн одоо гол нь одоо өндөр ургуулах ийм зорилгоор тарьдаг юм а. Энэ өндөрөөр 4-5 метр одоо өндөр ургадаг ийм одоо. Энэ мод уйгур улаас гэдэг мод хэд улсаас уруулж ирсэн. Энэ модыг одоо орон нутагт ирлүүлжүүлэх зорилгоор одоо ингэж тарьж ургуулж байна. Одоо 2 настай болоход энэ 2 метр гарын өндөртэй болоод ургаж байгаа. Найдангийн одоо юуг үл их төвшөөртэй даасан. Энэ одоо хот цэцэрлэгжүүлэлтэнд болон айн зурвасны их тохиромжтой. Ямар ч үе засаж хэлбэржүүлж болдог ийм одоо маш сайхан мод юм а. Баян улсын Агнорын аж ахуйн хамт олонны одоо ажлын нэгэн хэсэг болох 90-д оны их таригдсан Таримлын одоо талбайд бид хөрөлцөн ирээд байна. За энэ мод маань одоо ингээд одоо үр бургацоогоо өгч эхэлжээ. За нарс гэдэг мод бол нэг 10 орчим наснаас эхэлж үр бургацааны боловсрч эхэлдэг. За энэ мод бол нэг 15-6 орчим насны мод байна. За ингээд одоо үргэлжлэх юм бол одоо энэ бол бүгд Таримл бай, энэ бол урд мөн одоо байгаагүй тал газар байсан. Ингээд одоо Ой чон хамт олны одоо бүтээл энэ мод ингээд ургаж байна да. За Баян улсын цагдаагийн тасгийн 2007 оны 4 сард энэ цагдаагийн ерхий газрын даргын тушаалаар цагдаагийн сум дундын цагдаагийн тасаг болон зохион байгуулагдаж ажиллаж байна. Одоо нийт 5 оронтойтой мөрдөн байцаагч хэрэг өртөх цагдаагийн тасгийн дарга хөвж өрмийн цагдаа нэг жолооч гэсэн бүрдүүнтэйгэр үйл ажиллагаа явуулж байна. За Баян улс мөн бол одоо Дуран дамгийн хэмжээнд хамгийн том сумд тооцогддог. Гимтрийн гаралт бол жилээс жилд өсөж байгаа. Дайлангын өндөр малын хулгайтай хулгай гимтрийг хөдөлгөөний эйлгүү байдлын сэрэг гимтрийг өсөх хандлагатай байна. Малын хулгай гимтрийг эсдэг нь хөрс зэрэгэлдээ сумдад болон Улаанбаатар хотын мал тээврийн туврын үйл ажиллагаа тусмаар дамжин өнгөрдөг. Орсын холбооны улсын эхэл залгаа зэрэг нэгслүүдээс болж хилийн малын холгоо болон иргэдийн одоо малын холгоо хэрэг хэмжээгээр гарч байна. Тус цагдаагийн тасгийн хамт олон сумын иргэдийн амгалан аж төрөх ажилта таатай нөхцөлийг бүрдүүлэхийн тулд тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж
байна.